Ich finde schon mal. Зя. Хэр миний дуу сайн сонсогдож байна? Сонсож байгаа юм байна. Шинэ оны мэнд 2022 оны шинэ оны мэнд хүргэе. Үзэж байгаа энэ лайв үзэж байгаа бүх хүмүүстээ. Тэгээ 22 онд 21 онд нэг том ажил хийсэн байгаа. Монголд анхны пассива нийтэд төртэй эмчтэй лаборатори хаус гэдгийг барьсан. Тэгээ тэр хаусныхаа тухай та бүгдтэй энэ хуудасараа ярилцахыг хүссэн юм аа. Тэгээ 22 онд яг сонсогдож байна уу? Сонсогдож байна уу? Ярьж байгаа юм сонсогдож байна уу? Одоогоор хэд үзэх гэжтэй? 4 байна. Үзэж байгаа сонсож байгаа хүн байвал юу яагаад өгөхгүй юу? Хэр сайн сонсогдож байгааг нь хэлээд өгөхгүй юу? Тэрийг ячиж цааш үргэлжлүүлээд ирээ те. Яаж ч сонсогдож байна. Коммент бичдэг хэлээ. Коммент бичээд өгдөө. Яаж ч ярьж ирсэн чинь дуугүй байх гэж бичээд өгдөө. А сонсогдож байна те. Заач. За тэгээ 2021 онд нэг ажил хийсэн. Тэрийг одоо үндсэндээ та бүгддээ хуваалцах гэдэг. Яг заавал өдөрт хуваалцах гэж нэр яг нэг эд өвөл одоо чи хоёр өдрөөс эхэлчихсэн байгаа. Тэгээд өвлийн цагт энэ бас олон янзын шалтгаанаас энэ лайв хийж байгаа юм аа. За миний ард байгаа энэ байшин бол Монгол ерөнхийдөө бол нийтэд бүртэмжтэй ба асим гэсэн энэ хоёр том концепцийг нэгтгэчихсэн Монголын анхны байшин байгаа. А тэгээ анхны гэдэг утгаараа мэдээж туршилтын сорж үзэж байгаа нэлээ олон юмнууд байгаа. Тэр бүгдийг маань анхны гэдэг утгаараа лаборатори байдлаар ашиглаж байгаа учраас яг лаборатори хаус гэж нэрлээд байгаа юм аа. Зяар тоо хүүхэд маань сэрчлээ. Агаар тааж байгаа. Тэгээд байшин маань өөрөө бол нэг тийм том бол биш. 54 метр квадрат. Гай. Тэгээд яг өнөөдөр хэдүүлээ юу яа? Хоёр концепц буюу пассив нийт төртэй эмчтэй гэдэг хоёр концепцийн зөвхөн нэгийг ярья. Нийт төртэй эмчтэй концепцийн ярья. Тэгээд нийт төртэй эмчтэй концепц гэдэг маань юу вэ гэхээр маш энгийнээр хэлэх юм бол одоо таяхтай ч тэрхтэй хүн өндөр настай ялах нойтой хүүхэд бай аль аль нь ингээд энэ байшинд орж амьдрахад ямар нэгэн бие цаадгүй байх хэвээр бие цаадгүй байна гэдэг маань өөрөө ямар учиртай вэ гэхээр ерөөсөө би өөрөө дураараа орж гарч чаддаг саний хэлсэн гурван төрлийн хүн маань өөрснөө дураараа орж гарах боломжтой байх хэвээр хин нэгний тусламжгүйгээр бие даагаад энэ байшин дотор амьдрах боломжтой байх хэвээр. За энэ яагаад одоо бидний хувьд монголчуудад их чухал байна гэхээр бид олон сая төгрөгөөр маш их хөрөнгө зарцуулаад байшин барьдаг. Байшин маань гоё хэвэнцэр янзын чанартай болдог. Гэтэл амьдралд болох янзрын тохиолдлоор бид байшинд орох одоо төр зүрийн гэмтэл авчдаг ч юм уу, төр зүрийн ямар нэгэн бие махбодтой асуудал үүсэх. Эсвэл хайртай нэг өвөө эмээгээ ч юм уу, аав ээжигээ гэр орондоо аваач гэхээр байшин руу орж чаддгүй. Авч чаддгүй тийм тохиолдлууд гардаг. Зүгээр сайхан л гэхэд манай нэг найз хэлжсэн. Би байшин бариад ятсан чинь манай ээж манад ирэх дурггүй байсан. Яагаад ирэх дурггүй байсан гэсэн чинь босхын өндөр эхэлсэн аа. Окей. Аучлаараа сая лайв маань түр тасарчлаа. За одоо ярихаас илүү их үзүүлээ. Тэгэл нийтэд төртэй амьдралын концепцийг би яагаад ингэж Монголд их ярих болтой байгаа вэ? Ярих шаардлагатай байгаа гэхээр бид өөрсдөө бүгдээрээ маш их хөрөнгө зарцуулаад байшин барьж бариад байдаг бол амьдралынхаа явцад тэр байшин маань өөрөө устдад ээлгүй өөрт чинь ээлгүй байх аюултай байдаг. Тэр маань өөрөө маш том хүмүүс төрөн босч байгаадыг талвь. Тэгэхээр тэр бүгдээс хэдүүлээ сэргийгээ хүн болгонд хөтэмчтэй байна гэдэг чинь өөрөө амьдрал маш их чухал зүйл ээ гэдгийг би таавд өөрийнхөө байшин дээр үнэлсэн. Ananas. Ya tayin baş
маань өөрөө ингээд хатад налуу зам бодлооч. Яг үнэндээ бол энэ чинь налуу зам биш. Налуу зам гэж ямар тохиолдолд хэлдэг үү гэхээр шат байгаа шатны хажуугаар налуу зам хийчихээ тэрийг одоо зөвхөн хөвшлийн бэрхшээлт хэрэгтэй зориулсан гэдэг байдлаар хэлэх юм бол тэрий чинь налуу зам болчиход байдаг. А манай байшингийн хувьд бол эхнээсээ энэ чинь маань үнцэн орцгоос шатны оронд хэрглэж байгаа зүйл. Тэгэхээр энэ өөрөө манай байшингийн бол үнцэн орцсон одоо орох шатанч гэх юм тэр дараа хэрэглэж байгаа зүйл. Яг энэ бол байшин зүгүүд юм байна. Натуу зам гэхээр заавал 1 метр тэр шинцэгт гуруулжинд харьцуулахад бол 1 метр нь 12 төг байдаг. Энэ бол налуу замын стандартаас бүр намхан ийцэн байна. 1 метр 8.7.5 см гэж хэлсэн байна. Тэр энэ чинь үнэндээ ямарч хүн дээ дээш доош явахд бол саадгүйгээр байдлаар хийсэн байгаа маа. За энийг бол ялангуяа олон хүн хараасаа гэж үзэж байна. Байшинтаа огорж гарна гэхэд хүүхдээ одоо сая манай хүүхэд энэ ч өвөлдөө хүүхдээ түрээд ингээ гаргахад манай ихнэр манай хүүхдүүд ямарч саадгүй ямарч асуудалгүй өндөр настай хүн ирсэн ч гэсэн ямар нэгэн бас бэрхшээлгүй орж гарна. Эний өргөнөний метр өртөө үуч гэсэн. Өөрөөр ингээ дэвш хараа явахгүй ямарч асуудалгүй террас нь үндсэндээ овжоо байдлаар ашиглаж байгаа байх гэсэн. За энэ бол ингээд байшингийн хүртээ хэмжээний нэг чухал эсвэл юм. Тэгээ хүмүүс ойлгоод байдаг. За хүртээ хэмж гэхээр одоо нийтэд хүртээ хэмж гэхээр зөвхөн алуу зам хийчихвэл болоо гэж ойлгоод байдаг. Үгүй шүү. Тэр бол бас биш. Одоо яагаад биш гэдэг нь цаашаа. Энэ нэг чухал да надуу зам ингээд гэж яригдсны дараа ингээд чухал хэсэг бол хаалга. За манайх бол Монгол Улсын стандартаар ихэнхдээ хаалга нь 80-тай байдаг. 80-тай эсвэл 75-тай ч энэ төр янз янзаар хаалгад. Манай ана хаалга бол 90-тай хаалганууд байгаа. Тэгээ чанга яриа. Аа за. Аа дахин хэлэхэд энэ хаалганууд маань ерөнхийдөө хүртээмжийн бас нэг хоёр дахь нэг том чухал зүйл байгаа. Ихэнх хаалганууд бол 80-тай 75-тай байдаг бол гадаа хаалганууд бол манайх эртээ хийсэн байгаа. Тэгээ энэ мань өөрө байшин руу ч орж гарах юм. Бас нэг чухал үзүүлэлт юм байна. За тэгээ энэ дээр бол босго бараг байхгүй босгоны их намхан байдлаар хийгдсэн байгаа. Босго өөрө намхан хийгдсэн байна гэдэг чинь хүүхдтэй ээж аавд маамуугаа түрээд орж гарахд бол ямар ч саадгүй асуудалгүй байсан. Би ч гэсэн өөрөө ингээд орж гарахад ямар ч кул тэглэх юм байхгүй. Энэ өөрөө байшин мас тухтай хөтэмжтэй байх юм бас нэг маш их чухал зүйл байгаа. За тэгш. Зя. Манайха хэр сонсож байна? Хэр харагдж байна? Асуух асуултаа бол коментээр биччихээрэй. Манай дүү битээр лайв хийж байгаа тэгээд асуухаар зүйлээ үгүй шууд ярилцаад өвчээ. За ингээд нэг талдаа том өрөө байгаа, энэ талдаа онцлогийн өрөө байгаа. За чигээр ингээд 0 байгаа. За дараагийн зүйл бол 0. Байшин маань өөрөө тухтай байна гэдэг чинь 0-ийн асуудал юм. За ингээд анзаараад харах юм бол 0-ийн хаалга өөрөө маш их өргөн байгаа. За өөчний байшин бол бүр 65-тай тэр хаалга хийдэг. Би бол нойло юм өргөн хаалгатай хийж гсэн байгаа. Асуулт нөгөө гол шалтгаан хүртээмжийн асуудал яригдсан байна. Хүртээмжтэй байна гэдэг чинь л өөр хамгийн том тав тух тамрын одоо байрж байгаа, байх гэж байгаа, өрөөдөл байрх үйл хөдлөх хөрөнгөий чинь үн сэнийг чи улам их өсгөж өгөх нэг чухал зүйл юм байна. Тэгэхээр та бүдийн би бол үндсэндээ энэ бүгдийг ингээд та бүгдтэй хуваалцаад байгаа нь өөрөө ганцаархна нэг мэдчихэл нуугаад байх юм зориг биш. Аль болохоор та нар өөрснөө цаашдаа барих байшингуудаа энэ бүгдийг бас тооцож явах юм бол та нарын үр хөөхд ээж аа өөрснөө ч илүү тухтай байна шүү гэдэг утгаараа хэлж байгаа шүү. Дахин хэлэхэд манай байшин бол яг нэг том онцлог нь бол пассив хаус гэж болж байгаа. А нөгөөх том онцлог нь болохоор нийтэд хүртээмжтэй гэж болж байгаа. Тэгэхээр өнөөдрийн лайвар бол хэдүүлээ зөвхөн
нийт төрт юмштай гэдэг асуудлын тухай ярьж байна. За одоо хэвлэн ингээ харъя. Энэ байшин нойл маань өөр юм том. За би одоо чинь гэдэг ингээ өөрөө ганцаархна гэж амтлаг. Энэ чинь ямар нэгэн босоо дотгор өгөөр ороод энэ чинь шүшүүртэй орчин. Ингээ шүшүүртэй орчин. Энд чинь ингээд бидээтэй нойл байгаа. Бидс чинь. Энд дээр ингээ бидс чинь нойл да бидс чинь. За энэ дээр ингээд гарнуур угаахад ихэнх тусгуурууд нэг өдийн өндөртэй байдаг. За 10 см өндөр. Энэ бол арай л намхан байдлаар ийцэн. Тэгээ доогуура хөндөй зайтай. Ингээ хөндөй зайтай ийцэн байгаа нь яг бигээс гадна бас магадгүй би чинь одоо тэргийн цэртэй найзудтай. Тэргийн цэртэй найз минь манайд ирвэл бас яах вэ? Тогтоо байх ёстой. Тэр хүн бас тавгүй байж болох. Тэгэхээр тэр утгаараа бас ингээ бүх юмнуудыг нь хэмжээг нь яг тийм хүмүүстэй бас давхар таарцсан. Надад бас тааруулчихсан. Тэгээ энэ дээр дахин хэлэхэд нийтэд хүртээмжтэй байх хоёрын хооронд бол маш их ялгаа. Хүртээмжтэй гэхээр зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэд зориулсан хийцэн юм яриад идэг. А нийтэд хүртээмжтэй гэхээр бэрхшээлгүй бүх хүмүүст зориулад хүртээмжтэй байхаар зориулж хийчихсэн байгаа. Тэгэхээр энэ нойл доктор ингээд усанд ороход ингээд бие засахад бол зөвхөн ойдол зориулсан биш аахгүй юу? Ойдоос гадна манай дүүнэр хаа ээж манай ахトゥу нар найз нар ингээд ирэхэд аль алинд нь цаа дотгор байхгүй. Бүгдэнд нь тухтай энэ байдлаар ингэж хийсэн ингээд нийтэд хүртээмжтэй гэж яриад байгаа юм. За одоо ергээ ингээд харахад одоо энэ арзитик. Арзитик гэхэд одоо ингээд миний гар хүрэх хэмжээнд хийчихсэн. Онгойлгож болно. Шкава би өөрийнхөө бас гар хүрэх хэмжээнд хийсэн. А энэ ийм өндөрт ингээд хийчих байхад манай хүүхдүүд чөлөө төгөрч байна. Манай эхнэр, манай гэр бүлийн эхнэр энэ төр хүрэхэд ямар ч сад байгаа байхгүй. Одоо хаалаа. За энэ хаалаа. Энд дээр нэг бас нэг жижигхэн тайлбар тавьтыг. Цойж. Инхэнхтэй энэ дээр ингээд нэг бүрэнгийн цойж хийчихдэг. Бүрэнгийн цойж хийхээр нацг гартаа үн шиг ингээд энийг эргүүлэхэд хэцүү байдаг. А харин ийм цойж хийсэн тохиолдолд ингээд нөгөө физикийн юугаар эргүүлэхэд хэлбэр. Амар байдэн шүү. За тэгээд Нойл заавал өрүүчтэй байх хэрэгтэй. Өрүүчтэй ямар учиртай гэхээр бас нөгөө гаргуу гараа энийгүүрээ тайруулчихсан, мохор гартаа болчихсон, тайруулчихсан хүмүүсүүд энэ бас янз бүрийн асуудал болоход хаалгаа онгойлгож чадахгүй ингээд яаж дараад ингээд онгойлгочихдаг байлтай. Тийм учраас нойл өөр дотор өрүүчтэй байна гэдэг чинь өөрөө маш их чухал. За дараагийнх нь ингээд унтраалга байна. Унтраалганууд бол за стандарт зүгээр бол орой би метр тавьтай юм. Миний толгоогоор шахах үедээ айныг бол миний дээр хортоод хийсэн. Чөлөөт өөр ингээм унтраах боломжтой. Коридорын энэ юунод ч гэсэн. Ингээм унтраах. Өндөрт тааруулж хийсэн байгаа. За. Ишээч. За тэгээ том өрөө. Манай том өрөө үүнд ингээ хатсан юм бол одоо төчтэй өрөөж юм ингээ харахад бас ийшээг том цонхтой ийшээг таа. За энэ ингээд хүмүүсийнх зарим юм яг бас нэг тооцдог нэг юм аа юм байна. Цонх. Цонхны тавцан ингээд цонх хийцэн байлаа гэхэд энэ цонхн дээр ихэд аа ойд байхгүй дөөр хүн онгойлгол өгч штэ юм сүртэй ингээх байх л та. Гэтэ би чи энэ гритэй байвс ганцаархны үлдэх тохиолдол байна. Ганцаархны амьдрах тохиолдол байна. Тэгэхээр би энийг өөр онгойлгож чаддаг байна гэдэг чи өөр миний хувьд бол бас их чухал зүйл юм байна. Тэгээ одоо ингээ өөрөө онгойлгож чаддаг байна. Өөрөө онгойлгож хааж чаддаг байна гэх чи өөрөө. Сайн харсан баг тий. Миний хувьд бол бас их чухал. А тэгээ би өөрөө ингээ онгойлгож чаддаг байна гэхэрч миний хүүхдүүдэд бас их амар байгаа. Нөх өндөрт хийждэг хүүхдүүдэд цонхон голгож гэр бас битггүй болохгүй байх зүйл байна. Бас байгаа. Тийм бол тэр тэгэл явчих юм бол гэр бүлийн чайлны гişүнл хүрэх боломжгүй байх юм бол тэгэл гэр чинь байшинда хүртээмжгүй болчих жоо гэсэн юм байгаа маа. Тэгээд гэрийн маань бүх юмнууд надад өөрөө хүртээмжтэй мэддэг чинь бас манай гэр бүлийнх нь бас хүртээмжтэй байдлаар хийж болдог юм шүү гэдэг үүднээс таа бүгд хэлж байгаа шүү. За одоо хэлээ. Тийш ингээд
Эндэр үнгээ гарах. Балкон гэж хэлсэн. За бас нээр балкон гэж ярихаас гой гой хотхон байшингуудыг үзээ. Улаанбаатар тэр янз янзын байшингуудыг харлаа. Үнэн тансаг тансаг материалтай юм билэ. Тэгээд балкон нь маш нарийнхнаар хийсэн. За тэгээд доошоо маш их том гүнзгий байдалтайгаар хийсэн байдаг. Тэгээд тэн дээр чинь аав ээжигээ яаж салхилуулах юм? Яаж тэрүүгээр чи явах юм? Өөрснөө яаж хүүхдээ гаргах юм? Тэгээд гадаад явахаараа манайхан чи зөө ямар гоё энэ тансаг ингэж хараал байдаг гэрнээ өөрснөө яг байшингаа байхаараа тэгж барьдггүй юм билэ. Тэгээд гоё гоё нэртэй гялгар гялгар хотхнууд бол үндэ тэрэн дээр их ундаг аа. Гадны талын фасадн дээр хамаг зардлаа хийждэг. Тэгсээр нийтийн хүртээмж гэдгийг юу ч огт тооцоогүй. Карант нойл хаалга гэл. За тэгээд балконы асуудал дээр бол ялангуяа энэ бол өөрөө их чухал. Одоо хэдүүлээ ингээ балкон дээр ингээ гарахд бол би өөрөө ингээ гар чинь надтай гарчихтай адилхан хүүхдээ ч гэсэн би түрүү сая энэгээр сая та нар анзаарсан бол лайвны ихэнх хэсэг энэ охин энэ дээр яаж байгаа ойлжсан. Сэрэд үйлсэн. Хүүхдээ яг энэгээр ингээ л гаргаад оруулчихлаа. Энэгээрээ эргээд оруулчихлаа. Оруулаа гарах чинь. Тэг ийм ингээд өчтэй юм байгаа маа. Асуултууд байна. Асуултууд байвал асуугаа явуучаарэ. Цэслангаас яв. Аа за. Гоё байшин байна. Тантай яаж холбогдох вэ гэж. Маш их таалагцаа гэж баярлаа. За энэ манад ирсэн уусуу тана. Сайн сонсогдохгүй байна гэнэ. Одоо хэрс түрүүн сонсогдсон болоо. Цэслангаас ажил руу. Өө тэр үл яг хөө тэгэл машинараа л явдгаараа бусдын жишгээр явж байгаа хөө. Тийә. За ингээд ерөнхий маань лайв маань ерөнхийдөө дууслаа. Тэгээд дахиад хэлэхэд байшингаа бол би хоёр янзын том зарчмыг үндэслэж барьсан. Passive house буюу эрчим хүчний эмнэлтэд байх. Нөгөөтх нь тэнцвэрээс авчихсан. Эрчим хүчний эмнэлтэд байх. Тэгээд дулааны алдагдалгүй байх гэдэг утгаараа дулааны алдагдалгүй байх. Аа тэгээд нийт төвтэмжтэй байх гэдэг утгаараа би барьсан. Тэгээ энэ удаадаа хэдүүлээ лайв аа. Нийт төвтэмжийн тухай сая өөрийнхөө байшин дээр хийсэн юмнуудыг яар танилцууллаа. За тэгээ лайвыг үзсэн бүх хүмүүст баярлалаа. Цаашаа тэгээд олон хүнд хүргэж өгөх юм бол олон хүмүүсийн үл хөдлөх хөрөнгө маань үнэг хүмүүл хөрөнгө болохгүй байх болтугай. Тэгээд яг хөө дээр үеиг хилдэг өгөөдөг шв. Ганцаар ицэн гахаад харгалдаг олол ицэн охтон ундаадгаа гэдэг. Өөрийнхөө мэдсэн сурсан зүйлээсээ та бүгдтэйг ингээ хуваалцчихсан ч олон байшин илүү олон хүртээмжтэй болчих юм бол бүгдээрээ сайхан аз жаргалтай байх болтугай гэдэг. 22 оны анхныхаа лайвыг ингээд дуусгая. За баяртай. Асуулт ямар хариултсан? Асуултсан. Асуулт ирэв үү? За. Одоо тэгээ дараа нь лайвныхаа доор асуултуудаа асуучих нь ч тийм. За баяртай.